Зарат бидний үүсэх гэжэл маань хэмжээнийг зохион байгуулах аргууд гэсэн сэдвээр ор өнөөдрийн хичээл явуулж байна. За ергд энэ сэдвийн хүрээнд бид нар зорилт хичээлийн зорилгоо нь юу ах вэ гэхээр ергд бид нар уралдаан хэмжээнийг зохион байгуулж сурах түүнийг аргуудыг яг нь хэрэгжилж эзэмших тийм зорилгыг агуулж байгаа хичээл байгаа. За ингээд юуны өмнө эхлэх өмнө та бүхнээс багшныг асуулт асууя. Хэмжээний ер нь яаж зохион байгуулдаг талаар та нар ерөнхий төлөв мэдлэг төсөөл байна уу? Аа. Аа тэгээд байгаа бол гар ороо бүгд ажиллаа ажиллаа гоохоро. Ерөнхий төлөвлөд банк тавьцдаа бүрдүүлнэ. Сургууль сургууль руу тодорхойлох хууц явуулна. Одоо хэмжээний яг бодит хэдэн удирдамж явуулах хэрэгтэй. Тэгээд банк тавьцдаа юу хийх хэрэгтэй гэдэг нь зааж өгнө. Удирдамжтайгаа дуудах хэрэгтэй. Тэгжээч байгуулах. За хөөд. За. Тухайн нэг чиглэлээ дагуу одоо тухайн байгууллага тухайн сурагчдад үйл ажиллагааныхаа чиглэлийг өгөх ёстой. Тэгээд тухайн одоо явуулж байгаа газраасаа ч гэсэн хөрөнгө төсөв болон бусад зүйл дээр тодорхой чиг баримт гаргасан байх шаардлагатай. Аа зүг байна. Өөр байна уу? За. Тэгээд бас аливаа тэмцээн уралдаан чинь бас юу юм? Ямар нэг шүүгч бас зохион байгуулагч шүүгч гэж бас байна. А мөн зохион байгуулах одоо холбоо гэж байна бас мөн. А тэгээ болоод тухайн төр заас. А тий зүг байна тийм ээ. За тэгвэл ерөнхийдөө яг тодорхой хэмжээний ойлголтууд байгаад байгаа юм тий. А гэхдээ ерөнхийдөө яг одоо энэ маань өөрөө яг хэлдэг үгээр ямар байх юм бэ? За тэмцээний зохион байгуулах аргууд гэдэг юм байна. Энэ тэмцээний зохион байгуулахад хамгийн эхлээд юунээр анхаарах хэрэгтэй вэ гэдэг бид багш таны нэлээдтэй тулгуурлаа дахиад нэмэлт өгье тийм ээ. Яг чи төвчэн тохион байгуулагч тодорхой нэг байгуул байгаа. Зөвхөн сургууль юм лээ. Гэтэ яг уу эдгээр ажлын төлбөрөө зав боловсруулах хэрэгтэй. Ямар үйл ажиллагааг яаж явуулах гэж байгаа юм? Хизээ юм тийм ээ. Хин хариуцч явуулах хэрэгтэй. Тэр үгөө гаргасан дараа уу. За одоо нөгөө мэдээж баг тамирчтай хамруулахын тулд тухайн албан байгууллагууд юм эсвэл тухайн анги тийм зөвхөн тухайн сургуулийн багшд юм. Өдөртөмж боловсруулалтын өгөх хэрэгтэй байгаа. Энэ өдөртөмжийн дээр одоо яах вэ? Хэдэн хаан ямар төлөв болгоё хэдэн насны төрлөөрийн тий а одоо хэдэн хүн хамрагдах сте а энэ бүгдийг яг оруулах гэсэн бай тий за энд бол төвчний төвийн зөвлөгөө мөн хийлтэх сте тэр замаа ямар зохион байгуулалтаар яаж явуулах гэдэг нь багш тасгал жуулагч тий мэдээд өгөх сте тэгээд мэдээж тэмцээний гол гэсэн юм а тэмцээ гэхлээ нийт үйл ажиллагаа явуулдаг тэр дунд нь яг нийт үйлээс хань дараа төвчөө урлагын зохион байгуулсан дараа хаалт үйл ажиллагаа явуулдаг. Энэ зарчмын дагуу ерөнхийдөө яг төвтэй урлагаан мөн явагдсан байна. За тэгвэл энэ өдөртөмжийн бүтэц гэж байна. За энэ дээр одоо хүмүүс өөр нэмэлт хэлэх юм байна уу? Та бүхэн төвтэй урлагаанд орж ирсэн бол шинэ энэ дээр яг хайлтсан зүйл гэдэг нь яг өдөртөмжин дээр ийм хүү бүтцээр ингэж явагдах гэж багш санаа гаргаж ирсэн байна. Шинэ энэ дээр нэмэлт хэлэх юм байна. Шаардлагатай зүйлс юм шүү. Аа бас байж болно тийм ээ. Чичгээ тийм ээ. Зөвхөн одоо яг юу тийчих гоцтой ажил гэдэг юм хэрэгтэй тийм ээ. Ерөөсөөр тоглолчдын эрүүл мэндийн юу? Аа өдөртөмж дүндээ бас эрүүл мэндийн байдлаар хэлцэхгүй тамистыг оруулахгүй гэсэн байж болох юм байна тийм ээ бас. За юм ингэж явуулдаг юм. За тэгвэл мөн тэрний зөвлөгөөндөө яг юу яригддаг вэ гэдэг багш нас нэг хоёр үгээр төсөөлөлтөө аа. Шин энэ дээр шүү та нари бас гшийнх нь орхицсан зүйл гэдэг байна ажиглаад явуул. За багшийн бичсэн санаа бол юм байна. Багийн нэгэн зүйлүүд ихтэй багийн ямар ч гэсэн баг тамирчтай оролцож байгаа багш тасгал зүйлч заавал яг уу. Тухайн тамирчны яг тадах мэдээллийг агуулсан мэдүүлэг буюу бичиг баримтыг авч үчдэг. Тэгээ тамга тэмдэглэдэг юм. За мөн даяарсан төвчний зохион байгуулалт дүрм журмын дараа бүгд нэгцэн ойлголттой болдог. Түүнийхээ дараа яг нь нэгцэн ойлголтосоо суглаагаас сууж аль гэсэнд яаж орох уу гэдгээс хамарч ичлэл мэн авахгүй байгаа тийм ээ. За багш та одоо нэг байн багийн мэдүүлэг байна. Мэдүүлгийг ямар загвараар яаж хийх вэ? Спортын төрөл зүйлсээр яам зүйл мэдүүлэхтэй тийм ээ. Энэ үс агшин бүмгийн зүгээр авсан бай. Мэдүүлгээр. Мэдүүлгийн бүтцбаны юм байх юм байна. За тэгвэл ямар ямар аргууд байдаг тийм гол сэдв хичээлийнхаа сэдв рүү орё. За тэрний өмнө багш таны хайлтуу хуудсаа дараагад өгчээ.
Аа. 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 Энэ өөрөөр хэлбэл аваад энэ баталгаа байна. Ажлын утсан дээр мод ажилласан машин ямар ямар аргууд байдгийг тийм машин дээр тодорхойлоод байна. Яаж тав хүнээс ер нь таны тэрцээ урдаа зохион байгуулалт ямар ямар аргууд хэрэгтэй мэдгүй юм. Ямар аргаар тэрцээ урдаа зохион байгуулалт яг тэрцээг үйл ажиллагаа явуулж байгаа хаалт. Одоо сургуулийн аварга дээр тэрцээ бод гэх юм бэ? Тэр дээр бид нар чи яадаг гэлээ. За аа тий одоо хэсэг туугаа тий. За оо гэсэн тогтод яв. А кодексэнд олоод одоо эсвэл кодекс таахаа утсан тоглоход нь байхгүй. Нуглаарын тоглолтууд үү одоо нэр кодекс үүдээ эрттэй эмгтэй мэдээс давхар явж байгаа юм. Тэр хоёрыг сөөлжлүүлж бас тоглолтын цаан бас. Аа тий. Болж байна бас тий. Өөр тойргийн жоо. За одоо тойргийн гэдэг одоо нөө гисэг дуваагдаад байгаа чи тойргийн системээр явж байна. Тэгээд тойргийн системээр аргаар явж байгаа. Тэр зам ба. Өвш ямар нэг яг гэлээ. Аа түрүү нөгөө аас хэгийн нуглаа муудаг яриадс нуглааны тоглолт гэдэгэл тэрийг ямар систем гэдэг вэ? Хасагдах. Аа хасагдах систем гэж байгаа. Хасагдах систем нь тоглох. Өшөөний арга байгаа. Тэр аргыг тодорхойлоо гаргаад ирэх юм байна. Зөрдөг. За зөрдөг гэж ярьдаг. Одоо энэ хоёрыг нэгтгэн тоглож байгаа аргыг. Нэгтгэн тоглож байгаа юу вэ? А холимог холимог системийн арга гэж байна. Ийм гурван аргаар ерөнхийдөө төвцөө урдлан зохион байгуулдаг юм байна. Яг гол үндсэн зарчим маань болохоор за тэгвэл тойргийн арга тойргийн системийн арга гэдэг юм аа зохион байгуулах гэх юм аа одоо нэг багуудыг хэсэг туваагаа тий хэсэг дотор хэдэн баг тэр багууд яг бие биетэйгээ яг тойрог шуумаар тоглож байгаа аргыг л тойргийн системийн арга гэдэг. А тэгвэл хасагдах тойргийн системийн арга гэдэг нь болохоор ирэхэд яв. За тойргийн системийн аргаар хідэн баг орж байгаа хідэн тоглолт гарах юм гэдгийг яг уу тодорхойлтыг томьёо байх юм байна. За энэ томьёо багш надад ажлын утсан дээр байгаа. Гарч ирээд багуудын ихшил өөрөө харуулсан хэрэгтэй хаалт өгнө. За энэ цараах нь А тэрцүүгээд А гэдэг нь багийн тоо байгаа. За тэгээ А гүчин хаалтын цараагаас гарах нь 1 гэсэн юм баг. 1 гэдэг нь тогтмол тоо. Амаа 2 гэсэн хүртлээ хуваарт байгаа 2 гэдэг бас тогтмолтой байгаа. За тэн дээр хэдэн жишээ бодоод үзье. За энэ доор 7 багаар хийсэн байна. 7 багаар хийхэд нийт энэ 7 баг маань тойргоор тоглоод хэдэн тоглолт гарах вэ гэдгийг гаргасан байна. Тэ мэ? За тэгвэл яг уу. Доотоо хаатан дотор 7-оос гасах нь 1, хуваах нь 2 тэнцүү гэсэн мө, тэгэ. Тэгвэл 7-оос 1-ийг засчаа 6-ыг хаатаа задлаад хилжүүлээд. Асуурт байгаа Төвөртэйгээ том болгонгод яг нийт 7 баг маань 21 удаа тоглолт гаргасан тийм. 21 удаа тоглолт гаргасны дараа яг нь энэ тоглолтын дүн гарна гэсэн үг. За одоо энэ дээр 21 тоглолтыг яаж тоглох вэ? 7 багаар яаж тоглох вэ? А, Б, В, Г, Д, Е, Ё гэсэн багууд байна. Энэ яг нь эхлээ тоглолттой яг нь 7 багууд яг нь нэг гэсэн тоглолтод тоглолтоор яг нь тэгтэй тоглоно гэвэл 0-0 гоч мөргөн гэж хэлдэг тийм ээ. За тэгээд 2 7 3 6 4 5 гэсэн багц хоорондоо хийх тавч. За ингэж явсараа 7 тоглолтын дараа багийн юм аа шийдэх гинэ. За энэ дээр нь 7 багаа гаргаж, 5 багаа гаргаж ирсэн юм. Тойргийн тоглолтыг. За ингэж тоглоод явуулсан. За энэ яг л бодлогийн кодсын дээр хийсэн байх. Багтууд энэ дээр тэмцээн уралдаан зохион байгуулагчдын кодс тэмдэглэгээ хөтлөхдөө нэг анхаарал зүйлүүд байдаг. Нөгөө спорт мэн өөр тэмдэглэгээтэй байдаг. А сагсан бөмбөгөө шууд 2-1 дээр авчдаг тийм. А хэрвээ яах вэ? А гад бөмбөгөө арай өөрөөр авдаг юм байна. Нэг та ажиглаад юу нь өөрөө ажиллаж байгаа юм бэ? Аг нөө анаа үү гэж тийм. Нөгөө 2-0 хажуул 2 анаа. Нөгөө одоо контр гаргалагийн штэ тийм. 2-0-1-5 болоод. А зөв одоо гэвэл тийм. Хэрвээ одоо энэ дээр жишээ байна л да. Хэрвээ 2-0-с 2 пар шууд хажуул тийм. Эсвэл 5 пар шууд хажуул яах нь вэ? А суурд яах 2 анаа өгдөг юм шээ. Партийн ялцгийн дээр бичээд Аливаа нь хаалт алдаад тэр хоорондоо алдаад 2-1 юм уу? Эсвэл 3-2 ч юм уу хоцсон тохиолдол яах нь вэ?
оноо яах вэ? Төлцөн багт 1.5 а парта төлцөн багт 0.5 оноо гоо. Тэр хайш яах вэ? Бүх оноо нэгтгээд нэмэх. Дисхийн доо юу дортоо яах вэ? Бэр зүйд байна шүү дээ. За энэ зарчмаар явуулж гээ. За хасалтлах систем гэдэг нь манай юу гэдэг яах вэ? Ди дортоо багуудыг хооронд нь яах вэ? Мөргөл зүйлээ те сугалаа сугалаа хооронд нь мөргөл зүйлээ гасцгаа. Одоо бас энийг яах вэ? Хэдэн тоглолт гарддаг вэ? Яах вэ? Би бас тодорхой бас том яваага. За хасалтлах систем бас эн буюу энэс гасан 2x зэргийг хаалтаагаад үрчин 2 гэж байгаа. Энэ 2x зэрэг гэдэг нь юу вэ гэхээр энэ аль багийн тоо багтаж байгаа аль ойрхон тоо сонгож байгаа. За жишээлбэл 11 багаар хийсэн бэ. Одоо 11 багаар хийж яах вэ? 11 баг яах вэ? 11 баг хамгийн ойрхон 2-3 зэрэгт байна. 2-3 зэрэг бүр юу? Аа, нэ. А жишээлбэл 16 байвал яах вэ? 16 байвал 16 дээр тэмцэн шүү дээ. Багтан эсвэл тэмцэн. Тэр хоёрын хэдэн зэрэг байж болох вэ? 4. Аа, 4 байж 16 болно тийм. 16 16 бол 0 болохоор яах нь вэ? Ямар юу гарахгүйгээр шууд яах. Шууд нуухтай явах нэ гэсэн үг тийм. Тэгшлээ байх нь. За энэ яагаад энэ цонцгоор авсан бэ гэхээр хүүхдүүдэд тэмцээн урд нь зохиож байгаад хасаг системийн код гэсэн зүйл зохион байгуулахгүй буруу өгдөг алстай яах нь вэ? Буруу мөрөглөлт гэдэг юм тохиолдоод. Энэ одоо яах нь вэ? 11 багаар хийсэн байгаа. Харагдчихсан байна. За энэний өмнө харагдчих дээр болоход одоо хамгийн гол юм юу вэ? Эцэг 6 гэсэн тоо авсан байгаа. Энэ гасан тоо маань 11 багаас 6 баг ихэд тоглоно гэсэн үг байгаа. А түүний дараа яах нь вэ? Мэдээж 11-с 6 гэхээр цаана 5 байгаа. 5-ыг яах нь вэ? 2 хэсэг болгохтой яах нь вэ? 2-3 гэж хуваагаад яах нь вэ? Дээрээ 2 баг, доороо 3 баг нь тоглоно гэсэн үг байгаа. За тэгчих яах нь вэ? Энэ тоглолтын кодс нь зөв явж цаана яг үн гарч ирэв. За тэгвэл одоо энэ дээр бичсэн байгаа. Эхлээд 6 баг тоглох гэсэн байгаа шүү дээ. За энэ яах нь вэ? Эхний 6 баг тоглохдоо дараа нь дээр байгаа 2 баг маань энэ дээр тоглоно. Тэгээд дараа нь яах нь вэ? Одоо энэ юм нь энэ жүргэд спорт болгон дээр хилдгүүд нь өөр байдаг. Айн бол яах вэ? Ерхий юмгаар одоо кодсон дээр болохоор тэгштгэлийн тоглолт гэж яддаг. Дандаа тэгштгэл гэж яддаг. Аа тэр нь юу гэж юм бэ гэхээр дандаа илүү тоглолт хийж болж байгаа гэж тэгштгэл оруулж байгаа гэсэн. Үүнээс гарч ирсэн багууд нь цаашаа өрсөлдөх чадвартай яддаг. За нийт хасалтгах системийн нийт тоглолтууд яах вэ? Нэгдүгээр тоглолт хэдэн баг тоглох вэ гэдгээсээ гарсан байна. Одоо нийтдээ эсвэл жишээлбэл 15 баг байдаг хэд ихний тоглолт үл яах нь вэ? Хоёр багт хоорондоо тоглоно бай. Тэгээд цаашаа 15, 7, 8 гэж хуваагдах юм байна. Тэг ингээд дээрээ үлдэх багуудын тоо юм байна. Нөгөө доор үлдэх багийн тоо юм байна. Нийт 20 дугаар тоглолтоо тоглох тоглолтын үнэ юм. За. Гэхдээ жаль бай уралдаан тэмцээн маань өөрөө яадаг вэ? Дөрмийн дагуу тоглолтдаг тийм ээ. Ба дөрмөөс гажууд буюу спортын бус салтаа болтаа гаргасан тохиолдол яах вэ? Спортын бүрд болгоноор өөрөө шийдэлтэй гэдэг тийм ээ. Ян зур. За энэ нь бойлгуулаар авсан бай. Бай дэхний юу шар утсан юм бэ? Шар картаар зорулсан юм байна тийм ээ. А хоёр дахь нь бол улаан нар, улаан шар, шар улаан гэж тоорлог юм байна. Гурав дахь нь болохоор улаан шарыг тус тусад нь өгч тоорлог юм байна. За энэ ямар явар нөхцөл үүд юм бэ? Ингээ артын бүхний тодорхой хавь бичсэн юм байна тийм ээ. Удаан сар хоёрыг тус тусад нь ингээ шууд зэрэг өгөх юм бол шууд талбаас хөөгддөг юм байна тийм ээ. А шарыг өглөө өгсөн бол сануулгах юм байна. Улаан бол яг бас талбайтай байх юм тийм ээ. Хөөхгүй. Торгуулийн бүс дотор тоглолтоос гараад байх нь судлаа гэх юм. За ийм шийдвэр. А загсан бөмбөг дээр ямар шийдвэр байдаг вэ? А тэгэлгээ одоо өглөө өөрт нь спортын хоол гэж алдаа үүдэг тийм ээ. Зан уралдаан тэмцээнийг мэдээж яа зохион байгуулж байгаа юм чинь протокол код гэсэн дээр тэмдэглэл маш сайн хөтлөх хэрэгтэй тийм ээ. Энэ аргачлалын маш сайн суух хэрэгтэй байгаа. За энэ дээр энэ сагсан бөмбөгийн протокол байна. Хоёр багийн за энэ дээр ингэж тайлбар утсан дээр байгаа үгдүүд өөрөө таавал үүсээр. За энэ зөвлөлд яах вэ? За энэ хүмүүс атлетик. За энэ дээр болсон юм. За энэ хүмүүс атлетикийг хараад та нар юу юу гэж бодож байна вэ? Мосткодыг нь за энэ тариатын төр төр хийсэн юм байна. Хоцсон.
За тий, одоо хариултаа амжилттай гүйцэтгсэн, амжилтгүй гүйцэтгсэн үгийг тэмдэглэсэн байх тийм ээ. За амжилттай бүлтгэснийг за тэгээр яаж вэ? Тийм ээ. Амжилтгүйг нь x-ээр байна. За ингээд энэ дээр одоо яах вэ? Итгэр гэдэг үг бол нийт хэдэн хариулт вэ? 6 хариулт гэдэг нь 6 уулан дээр нь хэдэн оронтойгоор болсон бэ? 7 бол. За хөнгө аттитик энэ нь оролтлог гэдэг юм нь нэг хариахта яах вэ? Хэдэн оролтлог гэдэг байна? 3. Аа, зөв. 3 оролтлог байна, тийм ээ. 3 оролтлогын нэгний оролтлогоор амжилтгүй болно, хоёрдугаар амжилтгүй, гуравдугаар амжилттай болно. Гэхдээ байр эсвэлхтэй яах нь вэ? Тэнцэн зохион байгуулах уу? За. Тийм ээ. Одоо өөрсдөө тэнцэн зохион байгуулах юм. Багш наад дээр чинь дагуур юм өгсөн байгаа. Наадмын дээрээс аваад за бүгд багаараа ярилцж байгаа. Эндээр яах вэ? Нэг тэнцэн өдөртөн байгаа төлөвлөгөө боловсруулаад яг ажиллах уу? За. За багуудад юу өгсөн байгаа? Систем үү гэдэг нь хэд үүнийг төлөвлөв. Одоо та чинь хасалдах системний багтай хүмүүс оо. Тэгээ 13 багаар нэг хасалдах байгаа, 7 багаар хасалдах байгаа, 4 багийн тойрог байгаа. За тэгээ толм системээр байгаа. За орон дотны тийм үү чинь энэ суултаа хийх. Та бүгдээр харилцан ярилцж байгаа өдөр дүнжээ боловсруулаад өдөр дүнж маш богдох уу та? Та 13 мод үү? Аа, надад. А танад 7 багийн төлөв. А танад 7 багийн төлөв. А 20 го. Хөдөлмөрийн системи арга. 6 багийн хөдөлмөр. За тэгээд 8 баг, 8 баг яг тойроо тоох дараа нь бид засагтай байна. А зүгээр хөшөөтэй чинь. Аа. Тэгээ фокс ергэд хад зөрсдөн спорт голчлон хасалтх системээр явагддаг байгаа. Багийн спортын зөвлөлт голчлон тойргийн болон хасалтх систем аадаг хэрэгтэй байна. Тэгээд энэ үгээр явчихгүй энэ бүтээр явж байна шүү дээ. Тэгээд нэг юм. Тэгээд аа.
Долоон багийн гасарт хөнгөө Асуудал системд тарахаа бүхий спорт олж олж байна. Бокс болж байна. А бадминтон болж байна. Манай сэргүүр ич. Асуудал систем үү? Ширээний спорт тоглоом болсон. Ширээний спорт. Өөр бүх юм бол коллег гэсэн юм. Бол гасгаар хийж бодно шүү дөрвөн бий болсон. Гэтэл ер нь гэдэг хоёр бүх юм гол шиг тойргоор хадмын арвастын агаад надад ахаш хийх партиж байна. Энэ зүйл. Тэгвэл зөвхөн юу юм бэ? Энэ зүйл хүмүүс төлөвлөж бодлоо. Нэг нэг бүрийн өгсөд юу юу гэсэн. Тэгвэл багш нэг өнгө юм. Нэг татгаа царуулдаг. Энд дээр юу юм? Хийсэн юм. Уртаа битэр бид жаахан. Тэгээд одоо энэ дээр яаж вэ? Сургуулийн шигшээ байх гэдэг нь юу вэ? Я хотел бы
За нөгөө тоглолт тоглоод тэмцээн маань утгаар яах вэ? Тоглоо. Тоортон. Тоо. Тоо тороо. За энэ тэр тоглоом энийг тэмцээн болгоод тоглоо тийм ээ. Багт тийм ээ. Тоглоо тоо. За энэ одоос яах вэ? Баг болгоноос юу вэ? Хоёр хоёр гишүүн гарч ирээ. Аа яа, тоо дээр нь биш. Яа, тоо юм. Хай болгоос хоёроо юм шиг гарна. Тэгээд хаана ч. Тэгээд хаана ч. Нэг тийм. Хаана ч. Та дүмээ танилцуулъя. За манай тэмцээн яг уу. Өнөөдөр одоо яг энэ ангид явж байгаа тийм ээ. Адилхан одоо бодлосруулах тайлбар тийм ээ. Юу яах вэ? Өөрсдөө мэддэг болсон. Одоо дүрмээ танилцуулъя. Одоо тэргийн зүгээр хийх гэж байна тийм ээ. За хамгийн эхлээд яах вэ? Тэмцээн маань өөр юм. Хойдмог системээр явах юм байна. Ямар ч дөрвөн баг хоорондоо тоглолттой яах вэ? Яг хоорондоо шууд энэ тоглолтгүй хоёрын жомоор тоглолт хийхдээ тасар систем яваа цаг уртаг юм. За дөрвөн бүл яах вэ? За тавруу бүл яах вэ? Шуу яах гээд. Аа нэсэн тийм ээ. Одоо ингэ нэсгэн нэс. За гараа дэвлээд нэсэн. Тэнгэрлүү дэше нэлээсээ өөр. За тоороо бүл яах вэ? Аа хамраа байна. Тоорцог гээд за толгой дээр. За энэ баг ихтэй яах вэ? За ихтэй яах нь. Хоёр баг хоорондоо судлаа. Аа судлаа хий. Хоёр хоёр баг яах вэ? Мэдээд 8 хүүхд гарч ирэх гэдэг шүү дээ. 8 хүүхд гарч ир 8 хүүхд ичээд бол суугаа гасах систем юу юм өсгөл яах вэ? Чиний хэсэг дээр барьс. За судлаа хий. Чи дээр хийх юм. За ямар ч магийн төшөлд хоёр хүнээ бэлтж байгаа даа. Тэр 8 хүн яа. Чи юу басна? За наа. Яг үгүй ээ. Гаа бас хөөхтэй. За. За энэс та хэлэн энэс нэг гişүн суухгүй. Чи бэ бэ төшөлд. Бид ийм нэг ард. Бид ийм нэг ард. Нэг тайм хоёр дотор гур дотор. Аа, нэг хамгийн сүүлд сугарч таагүй. Нэг тайм хоёр дотор гур дотор. Нэг тайм. А Ай нэг үү. Хэдэн тоглолт яаж гарч ирэх нь үнэ харъя. Аа 8 баг ингэж харъя. Юу вэ? Наа мөч шуулчих юм аа тий. За нэгдүгээр нэг тав авсан. Чин гарлаа. За өчгөө намаа тав авчаарай. За чин гар. Мен. За хоёрдугаар суугаа авсан. Хоёрыг авсан. За бацаах нь уу? За гурвик кемүтэн за кемүтэн дурвик суутаа суутаа тавик шинхай ки за шинхай хэдиг шин 6
6 6 6 Одо. За дугай дээрсэн байна. Одо. Одоо гац юм байна. Мөнгө чөл. Мөнгө чөл. За. Айлгой нэг үү гэдэг. Нэг үү чинь маш. За мөнгө чөл. Найг 7-ийн өрөнд. Мөнгө хайр. Манай багийн 2 хүн хоорондоо шүү танаа. Наач бас хоолдо нэсэж байна. Арай байна. Наа багш нэг тест шүүх юм. Аа давхар цог сүрч шүү. За энэ хавч авчих юм аа. За тэмцээнд дөрвөн орсон тийм ээ. За нүү багш. Аа тийм. Тогруу бүр ингэ нэсэж хоолдо нэсэж. Тавруу.
Тавро. Мац үлтийн дүрэг шагшаа шин. Тавро. Очоо шиг. Лад үлт дүрэг хоч. За нэг очоо. Үлт дүрэг байгаа юм тий. Их хөө. Амины дүрэг. Лай. Пио пио өнгөс. Тавро. Торцог. Оо маш. Ие, тиймээс. Аа, манай шинэ гол торцоо. Торо. Торцог төгөн. Торцог. Тавруу. Заа, нуух. Заа, За ингээд явагдсан тэмцээнд оролцсон нийт тамирчтай байр үүсгэсэн. Тамирчтай бүр илүү их баярласан. Ахаа гоо төсөөлж байна. Хайрлаа. Нэг гэрэл мураахи. За ингээд лаарт иргэд яах вэ? За багш нь одоо энэ хичээлийн талаар ерөнхий асуултаа. За ер нь саяны энэ тэмцээн уралдаан зохион байгуулах аргын талаар энэ хөвгөл Тэр ойлгохтаа. Мастер. Баа нуудын хэрэгтэй үгээр уулзах даа. Өөрсдөө бид өөрөө өөрийгөө үнэлж уулзах даа. Бүгд нэг нэг үгээр хэлж байна. Сайн хэрэг юм уу? Бид нэ. Шо нэг юм хийх вэ? Оо, гад зүгээр нэг юм уу зөв юм уу тэгээд хэлж. Байд. Танаа багийн нийт дөрөв төг зүгээр бүгд. Иргэд аварч нэг тодорхой энэ аргуудаа иргэдтэй гадгарлаад авлаа тийм. Иргэ амьдралдаа хэрэгжүүлэх боломжууд хэтэр байгаа юм. Тийм. Эв бүгдийг цаашдаа өөрсдөө аян тодорхой бо садан тодорхой орда сайхан энэ аргуудаа хэрэглээд шүү одон тодорхой. Шинэ цаашаа уралдаа хэрэглээд бүр аянга уралдаа хэрэглээд юм. Бидэд хэрэгтэй болно тийм ээ. Код хэлмэл юу гэдэг яа тийм гэдэг хөдөлгөө бид нэр хаана яваа гэдэг өөрсдийн хэн хурд боломжтой энэс гарч ирж байгаа. За ингээ хичээл өгтөлтөө оролцсон. Та бүхэн баярлалаа.